15-ны сар нь үүд голсон мэлтийж аргагүй амраг дуг нойрондоо дулжирч байлаа. Цоохор морьтой би цогж очлоо. Чонон хүнжлийдэн сөхөж ортол. Хүү шимбэ яр шиг, хүйтэн байна яр шиг, хүүхэд сэрвэл уйлан яр шиг, хар хүү мэдвэл зодон яр шиг, хадам мэдвэл загнан яр шиг, би мэдэхгүй яр шиг, битгий маяглаад бай яр шиг, биений юм ирсэн яр шиг, залуус монцсон биш дээ яр шиг, заавал яах гэж над дээр ирж байгаа юм бэ яр шиг, за яах вэ, ганцхан удаа шүү яр шиг, ахиад ирвэл үгүй шүү яр шиг, алив тэлээд хөрглөөж яр шиг гэж 14 яшгийг тоочулан байж арай ядан дөнөж аваад эрүү цагаан божмор жиргэж байх үеэр эсгэрэн дуулаад гэртээ харих лаа сайхан.